шинжээчд ажиллах хүчин байгаад байдаг. Хамгийн гол нь нөгөө тоног төхөөрөмж юм оруулж илүү одоо орчин үеийн хэрэгжилж үзмээр байдаг. Төсөв байдгүй, байгаа төсөнд хязгаарлагддаг. Тэгээ үнэхээр их хөгжүүлээд одоо итгэмжлэх хүрээгээ тэлмээр байдаг. Яг л тэр нөгөө нэг төсөвтэй хязгаарлагддаг. Ерөнхийдөө бол хязгаарлагдсан төсөөрөө л ажиллаж байдаг. Яг ингээд толгомдоод байвал маш их юм толгомдсон асуудлууд байгаад байдаг тийм. Аж ахуй нэгжүүд дотоод хяналтаа өөрсдөө хийдэг ч гэсэн хөндлөнгийн хяналт байнга тогтмол болон одоо санамсаргүй төврийн аргаар хийгдчих шүү дээ. Ингээд ч хүн амын аюулгүй хүнсний одоо хангамж нийлүүлэлт үйлдвэрлэл үйлчлэгэний аюулгүй байдал хангагдна дээ. Ус хүнс гэдэг чи одоо бидний ерөөсөө л амьдралын гол зүйл гэдэг бүгдээр л мэдчих. Тэгэхээр энэ одоо асуудал дээр хэдүүлээ нэлээд сайн одоо бодиттой ултаа сүртэй шийдвэр гэхдээ дөрвөн сургаа гарах шаардлагагүй. А тийм учраас би тав хүнтэй уулзалтаж бас өөрсдийн чинь амнаас санаа бодлыг чинь сонсёо гэж. Тэгээ хамтарч одоо энэ зүтг байгууллага зүтгэж байгаа тав хүн энэ байгууллагыг одоо өдөрж байгаа өдөрлгүүд тэгээд одоо засаг төр хамтраад нэг ийм нэгдсэн ойлголтод хүрч алдаа оноогоо засах цаашаа энэ байгууллага энэ одоо салбараа шинэ шатнд оруулах тэгээд салбар бүрт стандартыг ажил хэргийн хэл хөгжлийн хэл тэгээд харилцааны хэл хариуцлагын хэл болох шаардлага байна л гэж